бодлын тунгалаг талс шиг ариунхан, бодлын гүндэх хийлийн их шиг юм бүсгүй та. Улсын филармонийн морин хорийн чуулга Баян Монгол Биг Бэнд бүсгүй тана баярын тоглолтоо эрхэм эмэгтэйчүүд та бүхэндээ зориулсан 3-р сарын 7-нд 19 цагт соёлын төвөргөний тайзнаа тоглох гэж байна. Тоглолт нь Монгол улсын гар яаж үжигчин Төмөрбаатар, Эрдэнэ цэцэг, Мөнхбаатар болон Гоцлол дуучид оролцоно. Тасалбарыг тикет зэг мэн болон 1900, 1800-аас захиалнаа. Найрыг ундарч дуу хурангалмаар нэн сэтгэлд бүсгүй танаа.